За энэ хуулийн хэл зэвсгийг бол миний хувьд дэмжиж байгаа. Манай улсад хяналтын энэ хуульч шүү. За манай улсдах энэ хяналтын бурхан тэнгэр бол үндсэн хуулийн цэц байгаа. Хамгийн дээд хяналтыг үндсэн хуулийн цэц хийдэг. Яагаад ийм бурхан тэнгэр гэж хэлэгдэж байгаа нөхөр хуулийгч хүчингүй болох хэрэгтэй, төрийн тэргүүнийгч үндсэн хууль зөрчсөн гэж огцруулах хэрэгтэй. Ийм хамгийн одоо дээд хяналтын хэлбэр байна. За энэ хяналтын дээд хэлбэр маань тунгалаг байж чадвал дээрээсээ эхлээ доошоо хүртлээ үндсэн хуульч бас хангагдаж хүний эрх хамгаалагдана. Хууль шүүхийн өмнө бүгд эрэгтэйч байх зарчим эндээс одоо олбаатай үйлчлэнэ. За тэгсэн нэг ийм юм болоод байгаа юм байна. Өчигдөр би энэ сайтаас үзлээ. Бид шүүхийн хуулийг гаргасан. Шүүхийн хууль дээр урд нь эн чинь үндсэн хуулийн зэцэд оронтой гарахад нөгөө улсын дээд шүүгчин зэцэн гишүүний орон гарсан нэр дэвшүүлдэггүй. 2 жил хүртэл ингэ яваад байдаг. Тэгээ бид шүүхийн хуульд юу хэрсэн гэхээр ингээд орон гарах юм бол 30 хоногийн дотор улсын дээд шүүх хуралдаад нэрээ дэвшүүлнэ гэдэг ийм асуудлыг бид хуульчилсан. За үүний дагуу манай үндсэн хуулийн цэцийн дарга тэтгэврт гарах нас нь өнгөрөөд улсын хурлаас батлсан хуулийг дагуу улсын дээд шүүх цэцийн энэ гишүүний оронтойг зарласан юм байна. Тэгсэн чинь манай нөгөө цэцгийн дарга маань бие тэтгэврт гарахгүй. Энэ нь бол надад үйлчлэхгүй. Гэт улсын дээд шүүхийн ерөнхий шүүгчийг үндсэн хууль зөрчсөн гэд хэрэг үүсгэсэн юм байна. Өөрөөр хэлбэл одоо манай үндсэн хуульд байгуулгын хамгийн дээд энэ байгууллагуудын тунд бид анзаараагүй явж байгаа юм байна. Маш том зодон болж байгаа юм байна. Энэ үндсэн хуулийн хямрал руу түлхэх нэ. Бид энийг анхаарахгүй болохгүй болохгүй. Улсын дээд шүүгч амтын удирдлагын байгууллага. Тэр одоо орон гарсан зарласан тогтоолоо нийт шүүгчдийн хуралдаанаар хилцэж зарладаг. Тэгсэн чинь нэг хүн дээр нь хэрэг үүсгэчих. Цэц одоо бүр ийм байж болдго юм уу? Одоо улсын их хурлаас батлсан хуулийг үндсэн хууль зөрчсөн байна гэвэл одоо ингээд зандан шатар даргад хэрэг үүсгэж чинь гэсэн үг байхгүй юу? Даргад нь хамтаараа батлсан хуулийг нь хилцэнгүүтээ нэг хүн дээр нь хэрэг үүсгэж чинь. Энэ одоо шууд үндсэн хуулиас давсан юм алхмууд гарч ирлээ. Бид нэр одоо энэ хяналтын хуулийг яриад сууж байна. Үндсэн хуулийн дээд байгууллага маань одоо үндсэн хуулийнхаа дээр гараад ямар надад үйлчлэх үү, ямар надад үйлчлэхгүйгээ яриа сууж байна. Монгол улсын бүх төрийн алба агчдад тэтгэврийн нас яг адилхан үйлчлдэг. Тэгсэн чинь цэцэд үйлчлэхгүйгээд одоо өөрөө яриа сууж байна. Ийм одоо зарчимгүй үйл явдал болоод байгаа одоо Нямбатар сайд мэдж байгаа юу? Энэ дээр юу н ямар байр суурьтай байна? Хэн шалгалтын хууль ярьж байна? Яг энэ дээр. За гişгэгийн Нямбатар сайд. За баярлалаа. Би их хоёр гişүний асуултанд хариулъя. Энэ ийм зүйл болсон юм бэлээ. Өнцөлийн цэцгийн дарга Чинбот цэцгийн гişүнийг төрийн албаах насны дээд хязгаарт хүрсэн тул улсын дээд шүүхээс цэцэд илгээсэн томилсон суудл учраас тухайн орон тоон дээр нь сонгон шалруулт хийсэн ийм сонгон шалруулт хийх шийдвэрийг улсын дээд шүүхийн нийт шүүгчдийн хуралдаанаас гаргаад ингээд дээд шүүхийн ийм процесс явагдаж хахад үндсэн хуулийн цэцгийн гişүүн туулхүү шийдвэр гаргаад үндсэн хуулийн улсын дээд шүүхийн энэ процессыг зогсоосон ийм одоо шийдвэр гарсан юм байна лээ. За дараагийн дугаарт нь 2020 оны 1 сарын 23-ны өдөр иргэнтэй тухайн дээд шүүхийн дарга улсын дээд шүүхийн ерөнхий шүүгч Батсүрэнд дүгнэлт гаргаулах юм хүсэлт гаргасан юм байлээ. Тодорхой хэрэг маргааны асуудлаар. Тэгээд тухайн 20 оныхоо 3 сарын 10-ны өдөр иргэнтэд
ажлын албаны дараагаараа дамжуулан дүгнэлт бичих үнэлцэхгүй байна гэсэн ийм хариу өгсөн юм байлээ. Дараа нь 20 оны 6 сарын 2-ны өдөр одоогийн дээд шүүхийн ерөнхий шүүгч ган зөрг томилогдсны дараа нөгөө иргэнтэй яг дээрх асуудлаараа дахиж дээд шүүхэд хандсан юм байлээ. Дүгнэлт гаргуулъя гэх. Тэгээд мөн ажлын албаараа өмнө нь хариу өгсөн байх тул дүгнэлт гарах боломжгүй гэсэн юм хариу өгсөн юм байлээ. Тэгээд энэ дээр нь үндсэн хуулийн цэц үндсэн хуулийн цэцэд маргаан хэн шийдвэрлэх тухай хууль заасны дагуу хэрэг үүсгээд ирэх 7 оны 1-р өдөр цэцийн 7 гишүүний бүрэлдэхүүнтэй их судлын хуралдаанаар уг асуудлыг эцэлтэн шийдэх юм байлээ. Хэрвээ уг асуудлаар одоо үндсэн хууль зөрчигдсөн гэдэг шийдвэр гарвал улсын дээд шүүхийн ерөнхий шүүгч ган зургийг одоо огцруулах ийм үндэслэл бүртгээр ийм нөхцөл байдалтай байгаа юм билээ. Надад байгаа мэдээлэл товчхондоо юм байна. За, содмын чин зөрөг шүү.